Боловсролын зөвлөлийн сангаар гадаадад суралцсан иргэдээс 219 хүн гэрээний үүргээ биелүүлээг учраас боловсрол шинжилгээний яамнаас тэдгээр иргэдийг хууль хяналтын байгууллагад шалгуулгаар өгчээ. Манай телевизийн тэгс тэг нэвтрүүлэг тус сангийн үйл ажиллагаа шударга байж чаддаг хэсэг асуудлыг дэвшүүлсэн. Энэ хүрээнд боловсрол шинжилгээний сайдын хамглан сэтгүүлч Батцэгт төгсөн ярилцлагаас та бүхэнд хүргэх гэж байна. Тус сангаас 1934 хүн магистр докторт гадаад сурахад 89.9 тэрбум төгрөг, бакалаврт 421 хүн 97.4 тэрбум төгрөг. Засгийн газар хоорондын гэрээгээр 1051 хүн 33.2 тэрбум төгрөгөөр тус тус сурчээ. Зээлдэгчдийн нэрсийг нийтэд зарлаж, олон нийтийн хяналтыг тогтоох шаардлагатай гэж тэгээс тэг нэвтрүүлгийн багаас санаачлаг гаргасан. Энэ хүрээнд их хамглан сайд дараах ярилцлагыг өгч нэрсийг ил олгоо амллаа. Тэтгэлэг авсан хүүхдүүд тухайн юг авсан сонгогдсон сургуульд очиж сурж яануу сураагүй байна уу? За 3 дугаартан сургуулаа төгсч чадсан уу? Тийм ээ. За 4 дугаарт нь бол одоо нөгөө энэ төлбөрүүд зарим нь илүү төлөгдсөн, зарим нь дутуу төлөгдсөн. За яг нөгөө нэг дэлхийн шилдэг зүг авсан хүүхдүүд нь болохоор очиод нөгөө сургуулийн зөвлөлийн сангаас тэтгэлэг аваад тэгээд хилний сургуультанд сурцсан хүүхдүүд байх жишээ тийм ээ. Ийм олон одоо зөрчлүүд одоо гарсан учраас энийг болоод ингээд шалгахад бол нэлээх цаг хугацаа орсон. За энээс үүдэж одоо ерөнхийдөө нөгөө яг ямархуу зөрчлүүд одоо гарсан бэ гэхээр хэд хэдэн зөрчлүүд гарч байгаа. Нэгдүгээр нь бол нөгөө яг мэдээллийн цахим сан бүрдээгүй учраас бүх хүүхдүүдийн гэрээг яг үндсэндээ бол яг хууль ёсны гэрээ буюу одоо гэрээнийхээ үүргийг гүйцэтгэжсэн энэ гэрээнүүдийг шалгахад бол нэлээд цаг хугацаа орсон. Одоо ч гэсэн шалгагдчихэ. За хоёрдугаар асуудал бол нөгөө авсан одоо нөгөө сургуулаа солисон, сургууль нь солигдсон ч гэдэг юм уу тийм ээ. За ингээд зарим нөгөө нэг төлбөрүүдээ илүү авсан гэдэг нь нөгөө суралцсан кредит цагаас одоо илүү төлбөрүүд авсан ийм тохиолдлууд бас гарсан байна тийм ээ. А зарим нь бол миний төрөний хэлдэг нөгөө яг шууд уг нь бол энэ дэлхийн шилдэг зууд орж байгаа хүмүүс чинь шууд оч үндсэн ангид орох хэрэгтэй байхгүй. А гэтэл хилний ангид одоо ангид орцсон хүмүүс бас жишээ нь байх жишээ тийм ээ. Ийм олон одоо нөхцөл байдлууд үүссэн учраас энийг шалгахт бол нэгэн нэгдүгээр цаг хугацаа орсон гэдэг бас би онцлоод хэлчихэ гэж бодож байна. За хоёрдугаар асуудал бол энэ төгсөж ирээд нийгмийн даатгалаа төлөгдөөгүй гэрээний үүргээ биелүүлээгүй 219 иргэн болвол одоо үндсэндээ энэ гэрээнийхээ үүргийг биелүүлээгүй байна гэдэг нь тогтогдсон. За энийг бид нар хуулийн хяналтын байгууллагад одоо шилжүүлж байна. За тэгэхээр энэ 219 иргэн хамгийн багадаа 16,000 доллар буюу доллар авсан байна. Хамгийн багадаа шүү дээ. За тэгээ бид нар хамгийн багаар нь одоо үзэхэд бол 219-аар үржүүлэхэд бол нийт 3.5 сая буюу одоо 10 гаруй тэрбум төгрөгийг бол өнөөдөр нэг гэрээнийхээ үүргийг биелүүлэгдээгүй ийм одоо юмуд байна. Манай дөрвөр болж бичигдэж байна гэсэн үг шүү дээ тийм ээ. За юуны хувьд энэ хүүхдүүдийн гадаадын одоо бакалавр, магистр, докторантурын хүүхдүүдийн мэдээллүүдийг яагаад нэр өгөх нь болохгүй юм бэ? Хоёр хувь. Нэг нь болохоор нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай хуулиар ил болох хэвээр. А гэтэл нөгөөх нь ил болохдоо нөгөө мэдээллийн эзний зөвшөөрлөөр мэдээлэл авч аж гэдэг нэг ийм хоёр нөхцөл үүсчихэд байгаа байхгүй юу? Тий. Тэгсэн. Би өчигдөр энийг хин нөгөө цахим сайд хин уучрал сайдтай би яг энэ асуудлыг хэлсэн. За уучрал сайд дээр яг энэний дараа очиод энэ тодруулгыг аваарай. Тэгэр уучрал сайд өөр чи ярилцлага өгнө гэсэн. Учир сайд өөрчлөж ярилцлага өгөхдөө бол одоо ингээд хууль гарцсан ил болох ёстой ийм үүрэг хүлээсэн гэж ийм тайлбарыг өгсөн шүү дээ өөрөө чин дээр тодруулаад дээр тийм ээ. За тийм учраас би учрал сайдад бол за ил болгож болно. За тэгэхээр би энэ хувь хүний мэдээллийн тухай хамгаалах тухай хуулиудын энэ залтуудыг би жишээ нь яах гэдэг ийм асуулт асууж байгаа. За тэгэхээр одоо бит хоёрын хувьд зөвшөлдсөн нэг асуудал юу вэ гэвэл за энэ нэгдүгээр нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай хууль гараад яг энэ хуулийн дагуу журам батлагдах хэрэгтэй. Энэ журам нь энэ 6 сарын юу 5 сарын 18 би чинь тэр үед цахим яамны бас юу байсан шүү дээ. Үүрэг гүйцэтгэж байсан шүү дээ. Энэ журмыг би засгийн газар орж батлуулсан юм. За тэгээ энэ журмын дагуу энэ журмаар бол нөгөө мэдээллийн сангийн нэгдсэн ангилал код ашигласан байх. Тэгээд нээлттэй өгөгдлийг бусад нээлттэй өгөгдөлтөд холбож ашиглах боломжтой гэсэн ийм залтууд байгаад байгаа байхгүй. За тэгэхээр одоо энэ дээр яг асуудлууд яг юун дээр үсэж байна вэ гэхээр за журам батлагдсан. За журмын дагуу одоо энэ жилийн ерөнхий сайдын тэтгэлгээр явж байгаа 44 хүүхдийн хин гэж овогт
ямар хүүхдүүд явсан бэ гэдэг мэдээлэл өнөөдөр ил байл ил болгоно. Ил болгоно. Тийм одоо явж байгаа. Яагадвал бид нар нөгөө ягаад бид нар ийм давуу эрхтэй болчихж байгаа нөхөр бид нар нөгөө нэг гэрээ хийхдээ одоо энэ зээлийн гэрээ хийж байгаа шүү дээ. Зээлийн гэрээ хийхдээ зээлийн гэрээн дээр бид нар нэг залтыг оруулж байгаа. За өөрөө чинь авж байгаа энэ нөгөө нэг зээл зээлийн хэмжээ суралцж байгаа сургуулийн нэр мэрэгжил суралцах хугацаа мэдээллүүдийг яг одоо бид нар ил тод болох ийм нийлийн хуулийн зохицуулалттай болсон учраас ил тод болох хэвээр. За тэгэхээр одоо бол асуудал юунд байна вэ гэхээр өмнөхөө яах юм бэл гэдэг асуудал байна. Тэгэхээр хууль эргэж үйлчлэх үү гэдэг л асуудал байна. За хууль эргэж үйлчлэх гэх юм бол үйлчлэх юм бол 93-аас 2022 он хүртэлх хүүхдийн одоо гадаад сурж байгаа бүх хүүхдийн мэдээллийг яг жинхэнэ нөгөө эцэгхийн нэр, өөрийн нэр, суралцж байгаа улс, сургуулийн нэр, мэрэгжил, суралцах хугацаа ийг бол бүгднийг тавьж тавьхад би бэлэн байна. Энд тэр ямар ч тийм одоо санаатайгаар эсвэл улс төрийн зорилгоор одоо нууцлах, одоо хамгаалах, хаацалах ямар нэг юм байхгүй. Надад ч юм сонирхол алга. Тийм. Надад ч хин нэгнээс айгаад ичээд эсвэл хин нэгний эрх ашгийг хамгаалаад ингээд энэ мэдээллийг нууцлаад ингээд байх сонирхол алга. Ягагтвал би хууль хэрэгжүүлэх үүрэгтэй. Хууль хэрэгжүүлэхдээ өөрөө одоо нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай хуулийн заалт нь энэ байна. А нөгөөх нь хувь хүний мэдээллийн тухай хуулийн заалт нь энэ. А гарсан журам нь яг энэ нийтийн мэдээллийн ил тод байдлыг хэрэгжүүлэх гарсан журам нь одоо сая энэ зун гарсан журам байна. Энэ журмынхаа дагуу одоо би энэ нөгөө шинээр гадаад ихтэй сургуульд явж байгаа хүүхдүүдийн гэрээнд нь үргэжүүлээд энэ нийтэд ил тод мэдлийн мэдээллийн тухай хуулийн дагуу үр хүлэн шүү нөхрөө мөн ээ. Чиний нэр өвч чинь, чиний авсан зэйлүүд чинь, сурж байгаа сургуулиуд чинь олон нийтэд тод ил тод байх нь байна шүү гэд үр хүлээлүүлгэж өөрөөс нь зөвшөөрөл авч ийн гэсэн үг шүү дээ. Зөвшөөрөл авч ийж энийг ил болгоч. Одоо ганцхан асуудал бол энэ хуулийн ийг одоо нийтийн ил тод мэдээллийн тухай хуулийн энэ заалтыг уршин буюу хойш нь одоо яах тийм ээ үйлчлэх ёстой. Энийг одоо нээлттэй болох хэрэгтэй гэсэн яг их хурлын магадгүй энэ дахиад хуулийн заалтан дээр нэмэлт одоо заалтууд оруулаад ингээд эргэцүүлэн хууль эргэцүүлэн орчин үүсэх тохиол надаас зүгээс нэгч одоо цааргалаад байх ерөөсөө тийм юм алах ашиг сонголт алах. Энэ хуулийн төсөл энэ хууль өөрөө 5 сарын өмнө сэргэжиж ирсэн тийм. Хууль 1 сард батлагдсан. Хууль 1 сард батлагдсан. Хуулийн журам 5 сарын 18-ны өдөр засгийн газраар батлагдсан тийм. Тэг. Гэтэл хуулийг хилцэх тавхан улсын хурлын гишүүн байсан. Би одоо ч их хурлын гишүүн байна шүү дээ. Тэг. Чуулганы танхим шин яг ийм асуудал байсныг та хуулиар уншаад жишээлбэл энэ чи ийм хайчтай хууль байна. Энийгээ зас гэж хэлж болов уу? Ямар хайчтай хууль вэ? Өөрөөр хэлбэл хүний хувийн нууц хамгаалалт ба хууль нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай хуулийн хоорондоо зөрчилдөд байгаа учраас бид мэдээллийг тавь чадахгүй байна гэж. Ийм нөхцөл байдлыг та жишээ хараад хуулийг хилцэх үедээ засуулах боломж байгаа. Би тэр үед боловсролын боловсрол шинжилгээний сайд байгаагүй шүү дээ. Хууль батлагдаж байхад улс их хурлын гишүүн байсан тийм. Тэгээд тэрийг одоо олж хараагүй юм байна. Тийм. Тэгэхээр одоо яг би санаатай улс их хурлын гишүүн байж байгаа санаатайгаар одоо тэр хуулийг батлагдахад нэг ийм нөгөө юу гэдгийг нөгөө бусдад нэг давуу эрх олох чий гэсэн хуулийн нөгөө цорхог гэж манайх ярьдаг шүү дээ тийм. Ийм хуулийн цорхог үүсгэх чий гэж хинч бодоагүй болов уу гэж бодож байна. Багийн нөгөө одоо энэ нөгөө авсан хүмүүс энэ 219 өмнө нэрийчийн залмаар галлах ёстой байхгүй. Магадгүй энэ 219 оны хүний оронд үнэхээр сайн болсон үчиг явсан бол гэрээд их өрөндөө юу их юмсэн бэ гэдэг нь бас анхаарал татсан. Энэ хүмүүсийн нэр нь хин ямар хамааралтай энгийн ирээдүйс юм уу эсвэл аль нэг төрлийн албан хаагчдгийг. Тэгэл харин тэр хуулийн алтын байгууллагын шалгаг ямар ч гэсэн бид нөр өөрийнхөө хэмжээнд ажиллая хийгээд өнгөрсөн хугацаанд ингээд ийм хүмүүс төр ингээд ийм зөрчил гарцсан байна гэдэг бид нар өөрийнхөө хэмжээнд тогтоочлоо шүү дээ. Тэ. Энэ нэрсийг харин заглаад өгөөч гэсэн хүсэл тэгэл тавьд байгаа хгүй бид. Хуулийн дагуу. Одоо тэгэл хууль хэрэгцүүлэн цөмөр энэ юугаар хийчээ. Энэ зохицуултууд л хийчээ. Дутуу зохицуултуудыг л хийчээ. Гэхдээ тэгэд энэ хуулийн залтыг чинь хууль санаачилж ажилтнуудын залт шинжлэхт нь үздэг тийм. Тэгэхээр яг би энэ хуулийнхын залтыг нь санаачилчээ гэж бодож байгаа. Тэгээ одоо нэгэнт ийм нөхцөл байдал үүсэж байгаа учраас нэг олон жил одоо гэдэг юм бол ямар хугацаанд би хав дараа суугаад байж болохгүй шүү дээ. Тэгэх юм бол би өөрө сิจгтэй харагдана үстэй. Хин нэгний эрх ашиг хамгаалсан бол харагдана үстэй. Тэгээд нэгэнт
одоо ингээд ямар ч байсан зээлийн боловсролын зээлийн санга шатагчлаа. Тоогоо нэг болгочлоо. Зөрчил гол гол гарч байгаа зүтгэлүүдийг бид нар бүгд нэг олоо тогтоочлоо. За тэгээд холбогдох юмнуудын хууль хяналтын байгууллагууд л өгчлөө. Одоо иргэдээс за үнэхээр тэр нөгөө юугаа зөрчсөн, дөрмөө зөрчсөн, гэрээгээ биелүүлээгүй үнэхээр тэр 219 өөрөө ч гэсэн асуудал шүү дээ. 219 иргэдийнх нь нэр усыг мэдмээр байна шүү дээ. Яг мэдж болохгүй гэж. Тэ.